хаадын дэд 20 дугаар бүлэг. Тэр өдрүүдэд хизэг өглөөд өвчтэй болжээ. Амосын хүү ишээ зүүлэгч Исая түүн рүү ирээд Эзэн ийн айлдаж байна. Гэрээ засагт уу. Учир нь чи амьдрахгүй үхэнэсэн. Тэгэхэд тэрээр нүрээ хан руу эргүүлэн эзэнд залбирахдаа Оо эзэн би танаас гуй. Би таны өмнө хэрхэн үнээр болон бүхэл зүрхээр явж таны мэлмийг сайн үүлийг үлдэж байсныг одоо санаач. Гэж хэлээд зүрхэн үйлөө. Исаяг дундах хашаанаас гарахаас өмнө эзний үг түүнд иржээ. Буцаад явж миний ард түмний удирдагч Эзекиад чиний өвөг эцэг Давидын бурхан эзэн ингэж айлдж байна. Би чиний залбирлыг сонсож нулимсийг чинь харлаа. Үзэгтэн би чамайг эдгэн. 3 дахь өдөр чи эзний өргөө рүү очно. Би чиний өдрүүд дээр 15 жилиг нэмж чамайг болон энэ хотыг Ассирийн хааны гараас аварна. Өөрийнхөө төлөө болон миний зарц Давидын төлөө би энэ хотыг хамгаална гэв. Гэж хэл. Химэн айлтлаа. Тэгээд Исая. Инжирийн хатаамлыг тавь. Тэд түүнийг аваад хатхин дээр нь тавьсанд Хизекиа эдгэв. Хизекиа Исаяд. Эзэн намайг эдгэж би 3 дахь өдөр нь эзний өргөө рүү явах болно гэсэн тэмдэг юу байх вэ? Дараах зүйл нь эзэн өөрийн айлдсан ёсоор хийхийн тулд эзнээс ирэх тэмдэг болно. Сүудрийг 10 алхамаар урагш тоолох уу? Эсвэл 10 алхамаар ухраах уу? Сүудрийг 10 алхамаар урагшлуулах нь амархан. Гэхдээ харин сүудрийг 10 алхамаар буцаах тун. Ингэж хэлжээ. Эшүү зүүлэгч Исая эзэнт хашгирсанд агаасын шатан дээгүүр өнгөрсөн сүудрийг тэрээр 10 алхамаар буцаав. Тэр үед Бабилоны хаан Баладаны хүү Бирадах Баладан түүнийг өвчтэй байсныг дуулаад Хизекиад загтал ба бэлэг илгээв. Хизекиа үнийг сонсоод тэдэнд өөрийн бүх эрдэнсийн сан, мөнгө, алт, амтлагч үнэт тос, өөрийн зэвсгийн агуулах болон өөрийн эрдэнсийн санд байсан бүгдийг үзүүлв. Хизекиагийн тэдэнд үзүүлээгүй нэг ч зүйл түүний гэрт болон бүх эзэмшилд нь үлдсэнгүй. Тэгэхэд эш үзүүлэгч Исая Хизекиа хаан руу ирж Энэ хүмүүс юу ярьж байна? Тэд хаанаас чамайг зорж ирэв? Тэд алс холын орон Вавилоноос ирсэн. Тэд таны гэрт юу үзв? Тэд гэрт минь байгаа бүхнийг үзсэн. Тэдэнд үзүүлээгүй юм миний эрдэнсийн санд байхгүй. Эзний үгийг сонсохтун. Үзэгтүн чиний гэрт байгаа бүхэн чиний эцэг өвгөдийн энэ өдрийг хүртэл цуглуулсан бүхнийг Вавилон зөөх өдрүүд ирж байна. Юу ч үлдэхгүй гэж эзэн айлдж байна. Чиний үр удам чиний төрүүлэх өвгүүдээс зарим нь аваачигдана. Тэд Вавилоны хааны ордонд түшмэд болно гэв. Таны хэлсэн эзний үг нь сайн юм. Гэв учир нь тэр хэрэв миний өдрүүдэд нь амар амгалан үнэн байвал болох юм бусуу. Гэж бодчээ. Хизекиагийн бусад үлс түүний бүх чадал тэр хэрхэн цөөрөн болон ус түгээгүүрийн хоолойг байгуулж хот руу ус татсан зэрэг нь Юудагийн хаадын Шестер нунд тэмдэглэгдээгүй гэж юу.
Ингээд Хезекиа эцэг өвгөдийнхөө хамт нойрсож, түүний хүү Манассе түүний оронд хаан болов.